Сайн байцгаана уу? Монголын санхүүгийн мэргэжлийн хэмжээчдийн холбоо маань хичээлийг явуулж байна. Хичээл 9. Энэ хичээлийг 7 дугаар хичээлийн бүгдээр үндэслэн явуулнаа. За, тооцоолол хийхийн тулд логарифмын хургалтыг ашиглая. Нэр тэнцүү хүрчих нь нэгдэр нэмэх нэгээс алхан нэг хувахан нэгдэр нэмэх нэгэн зэрэгт заны илэрхийллийг логарифмчлэг логарифм тэнцүү логарифм p нэмэх логарифм алхан хаалтан дотор логарифм нэгдэр нэмэх нэмэх логарифм хаалтан дотор нэгээс хасах нэгийг хуваах нэгдэр нэмэх игийн энэ зэрэгт за энэхүү илэрхийлэлд холбогдох тоо мэдээллүүдийг оруулъя. Логарифм 12,000 нэмэх логарифм 0.4 энэ 4% гэсэн үг. Логарифм 1/4 нэмэх логарифм нэгээс хасах нэгийг хуваах 1/4-ийн 4 зэрэгт тэнцүү дөрвөн бол 0.7 92 хасах нэг бүхэл 39 79 хасах нь хаалтан дотор тэгвэл 0.1 таалга нэмэх логарифм хаалтан дотор нэгээс хасах нь 0.85 48 Вандис хурдан хөл 50 23 хана. За антилогарифмыг болоо. Антилогарифмыг болвол
Тэгээд тэнцүү 10 33 тэнцүү 3179 болж өмнөх бодлого хариутай төгсөж байна. Зангионы тэмцэлийг үзье.